үйлчлүүлчийн хуульчийн эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх хууль зүйн байнгын хорооны танилцуулга. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол улсын засгийн газраас 2021 оны 5 дугаар сарын 12-ний өдөр Монгол улсын хурлд өргөн мэдүүлсэн хуульчийн эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурал 2021 оны 10 дугаар сарын 22-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүлсэн. Хууль зүйн байнгын хороо 2021 оны 10 дугаар сарын 27-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулсан бөгөөд эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөлтөд холбогдуулан улсын хурлын гишүүд асуулт асууж хариулт аваагүй болно. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхийн санал авсан зарчмын зөрүүтэй саналыг төсөлж нэмж тусган эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын хорооны танилцуулгыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, хуульчийн эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх хууль зүйн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцсэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.